За SV подкастын 2 дугаар хүрлийн 31 дахь дугаарын зочин Хүрэн Баавга очид Бат Эрдэнэ ах оролцож байна. Тэгээд юуны өмнө ахаа бас SV подкастт хүрэлцэн ирж өчүүхэн урилгыг минь хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна. За ер нь бол ахаа манай подкастын зүгээр жанжин чиг шугамлахаар хоёулаа нэг хов ярихгүй. Хоёулын яриа зүрч байхгүй, хоёулын яриа хүн болгон таалах байхгүй. Зүгээр л хоёлаа Бат хоёр гэдэг хүн ямар хүн бэ гэдэг талаар. Тэгээ Бат Эрдэнэ гэдэг хүн ямар хүн бэ? Тулгай гэдэг хүн ямар хүн бэ гэдэг талаар сайхан ярилцъя гэж. За. Өрсөн байгаамаа. За, ойрын сониачнаас эхлэе хаа. Ойр тийм үү гэдэг. Тэгэл одоо цагаан сарын ажил эхэлсэн. Энд баахан зураг авалттай л бат. Энэ газруудын мэдлэгээний ажлууд эхэлсэн. Тэгээд өөрөө бас нэг жоохон маркетингийн юмудаа ихэл явчихна. Тийж. Нилээн чүүл байх шиг байна тий. Нилээн божигнжинөө угсаа амар юудцсан. Одоо нэг цаг хугацаа аягүй давчуу болсон хүмүүс чи алуу наашаа би ингэмэрэн би тэгмэрэн л гэдэг хэвчээ шүү дээ. Ер нь зүгээр би Хүрэн Баавга гэдэг фейж хуудснаас эхлэе гэж бодож байна яриагаа. Тэгээд ер нь яа танах яг контент үйлдвэрлээд бичлэг хийгээд байгаа энэ гол зорилго нь юунд байгаа? Эсвэл машин төлөв байгууллага юм уу? Ер нь юу? Эсвэл ингээд заримдаа та ингээд нэг машинтаа ингээд нэг рил оруулаад ер нь хүмүүс нэг комент өгөх гээд байгаа юм уу? За ер нь яг энэ талаараа эхлээд бас яагаад ингээд контент хийхээр болсон гэдгээс яриагаар эхлэе. Юу манайх чинь би чи одоо яг энэ студ урлаг уран сайхан талаас чинь 2010 оноос хойш авсан баг. Тэгээд студ тэр хугацаанд чинь тэгээд зөндөө шантраал явж л байгаа шүү дээ. Тэгээ аль 10 оноос хойш би эхэлж явж байсан. Тэгэл маш олон зүйлсийн арт ингээл манай студ Браун студ гэдэг байгуулагдаад ингээ явж исэн. За тэгээ студийн нэр хэдэж солигдож исэн. Одоо сүүлд бол яг Браун Entertainment студ гэдэг үйл ажиллагаа явсан. Тэгээд контент хийх ер нь бол бодол байдаг гэсэн. Гэхдээ хүмүүс үздэггүй байсан. Зөндөө хийсэн. Ер нь бол янз бүр. Тий, зөндөө хийсэн. Ер нь бол нэг ч хүн үзгүй. Хамгийн нийтлэл нь 300 хүн үзэл. Тэгэл тэрэнд нь бөөм баяр болдог байсан байхгүй. Тэгсэн чинь тэгээ бүр контент заа явахгүй мэн болийл болд явах хэвээр. Ямар бүгд л тэгдэж шүү дээ. Ер нь тэгэл ямар нэг юм хийнэ гээл би дуучин болно, би тийм болно, би ингэ. Тэгээ яг үүндээ бодит байдал дээр тийм байдгүй шүү дээ. Ингээд хичээгээд байгаарнаас явдггүй тэгэл шантраал. Тэгсэн чинь тэр нэг юу бид нар нэг ийшээ Түмэг рүү зураг авалт хийх гэж явж байхгүй. Тэгсэн чинь ахаа зүгээр ийм болвол яах вэ гэд маа нэг дүү ярихгүй. Зураглаач дүү туслах. Тэгэхээр наач ямар хөгийн юм бэ гэд нөгөө X-ийн хормон дээр очиж зураг авч байгаа нэг нөхөр. Тэрийг анх дээр тэгж зүгээр машинд явж байгаа л тэр чинь баг анхны видео ч юм уу. Бүүм хийсэн шүү. Тий. Тэр өстө амар явсан байхгүй. Тавигдаал өрдөөс өөр хичнээн мянган үзэл. Тэгэл саягаар үзэлт аваад. Тэгээд даруй өрдөөс манай пэйж чинь 300 фолловтой байсан байхгүй. 12 мянган дагагчтай бол тийм. 3 хоногийн дотор тий. Хүү тэрнээс журам авчт юм байна. Тэгвэл ийм хийгээд. Тэгээд X-ийн хөрмөн дээр очисон гэдэг хүмүүс чинь элдв янзаар идэл тэр чи яг тавилттай гэж юусоо бодохгүй юм шиг. Гэхдээ нэг тавилтгүй юм шиг жийж нэг фрэнкигээ тааж шүү дээ. Тэр чи юусоо яг л садаад ирэхгүй яг л хүмүүсийг өвдөл. Тэгээд парт 2-2 яваал тэгсэн чи хүмүүс чинь яана тэгчихсэн байхгүй. Тэгээд тэрэндээс урам аваад бид нар чинь үргэлжлүүлэл контентууд хийгээд явсан тэр болгоно хүмүүст хүрээдсэн байхгүй. Тэгээ ингээ баг-багаар нэмэгдээлсэн. Тэгсэн чинь юун дээр студ дээр бид нар чи ингээ бөөнөр эвлүүлэг хийгээ сууш шүү дээ. Тэгээл ингээл өдөр цайны цагаараа яг ингээл тойр цуугаал тэнгуү чинь нэг нь бас нэг юм болохгүй болдгоо мэдээж ирвчүүд юм чинь дээр яриа шүү дээ. Нөгөө яхаа ингэлээ гэл. Нэг нь жоох ургуун хөл. Тэгээ би чинь хүнтэй их ярих дуртай. Тэгээ бас хүний их сайн сонсогч байхгүй. Ер нь хүнийг их маш сайн сонсно. Тэгээ сонсож байгаа дүгнэлт хийгээд зөвхөн миний бодлоор бол юм байна гэж ярьдаг. Тэгээд тэгэнгүүт авчид ахаа та наатаа ингээд бичээд үзтээ гэдэгхгүй. Тэгээ бид нар нэг бичиж үзсэн. Анх зэрэг нэг машины урд маа нэг дүү авчид бас нэг найз өхнө нь бас араар нь явж тэр чинь дандаа юм жинхнээсээ болсон зүйлс байхгүй. Ер нь тиймэрхүү бичлэг чинь дандаа болсон явж. Тий, дандаа болсон явж. Тэнгүүд тэрийг бид нар ингээд бичээд үзсэн чинь зөвхөн бид нарт тохиолдоод байгаа ш. Маш олон хүмүүст хүрсэн байхгүй. Яг эн чинь үнэхээр ингээд бас л үнэхээр л яг тэгээд нөгөө яг үйл явдал нь жинхэнэ болохоор маа нөгөө дүүч бас тэгээ сонсоо уйлчиж байгаа юм чи. Тэнгүүд нөгөө хүмүүс ч хараад бастай. Тэгээ ер нь жинхэнэ юм л хүнд аягүй хүрдэг юм лээ. Тэгэж одоо бид нар ер нь бол яг л юм тохиолдсон зүйлсээ
Зөвхөн энэ нэгэн дүүдээ ингэж одоо зааж зөвлөн гэхээс илүү бас те би мэрэгжил ба нийгмийн ажилтан байхгүй. За. Уул нь бол тэгээ сонирхол маань энэ студ. Тэгээд яваад тийм одоо бусдад ийм сургамж өгсөн контентууд хийж эхлэе гэдэг санаа тэндээс гараад тэгээ бид нар анх хөгжилтэй контентуудаа баг болоод тэгээд тийм контентууд хийж эхэлсэн. Тэгээд тэр маань маш олон хүнд хүрсэн. Тэгээд улсын байгууллагуудад ч гэсэнтэй бас хүрсэн. Тэгээд хүүхд хамгаалал те гэр бүл хөгжлийн төв гэмтэргээс урьдчилан сэргийлэх гэх мэт байгууллагууд одоо за ингэя одоо ингэж цаашаад ингэж ажиллая. Танах ингэ хүнд хүрээд байна. Тэгээ бид нэр цаашдаа бүр юм зорилттой юмнууд хийж эхэлсэн байхгүй. Одоо хүүхд битгий өнчрүүлээч, битгий салаач. Одоо нэг хайрлаач гэсэн утгатай тийм контентуудыг араас нь хийж эхэлсэн. Тэгээд тэр маань одоо бас нэг сайнаар нөлөөлж байгаад бас их баяртай байна. Тий. Зүгээр цаашдаа амбицлж байгаа ч юм уу цаашдаа ингэж бодож байгаа зүйлүүд нь яг энэ чиглэлээр барих уу? Ер нь бол жанжин шугам алдахгүй л гэж бодож байгаа. Яг ер нь нийгэмд л одоо болохгүй юм юу вэ? Тэгээ архитарс, тамхи тариа, мансууруулах бодис энэ хүүхдүүдийн одоо миний хамгийн санаа зовж байгаа. Би өөрөө бас нийгмийн ажилтан болохоор санаа их зовдгийн. Одоо энэ ирж яваа хүүхдүүд ингээд судалгаа байдаг байхгүй юу? Тэнгүүд монголоор бичиж чадахгүй, кириллээр бичиж чаддгүй юм хүүхдүүд ирж байгаа байхгүй юу? Одоо тэр хүүхдүүдийн тархинд ерөөсө боловсрал хэрэггүй гэдэг юм үү зайгүй суулгаж байна. Тэнгүүд аваач тэр хүүхдүүдийн 10 үгний 7 нь алдаатай бичдэг болсон. Тэнгүүд чинь энэ бүгд чинь хүртэл айгүй тийм хэцүү. Тэнгүүд бид нар хий дими бас нэг үндсэрхэг үзэл гэж мэж тэн одоо орилж ирсний оронд одоо тиймэрхүү байдлаар контентоор тэ хүмүүст дүүнертэй залуу үедээ тэгж ойлгуулах тийм юмыг л би их бодоод ер нь өв соёл Монгол өв соёл Монгол хүмүүжил тийм юмнуудыг өгөхөнсөн гэж яг зүгээр таны хувьд зүг одоо яг хүн ингээд нэг 10-ээс 7-ыг нь алдчихээн шүү дээ тий. Маа дүүнер маань ч юм уу тий. Бидний хувьд бол ингээл одоо тийм баг бидний хувьд баг ингээ багш нар мастаа шумаар зогчоогоод галзуу зогчоогоо зүг бичдэг байсан шүү дээ тий. Ингээд алдаад байгаа нөгөө нэг эсний дархлаа гэдэг юм өөрөө байхгүй болчихлоо гэж бодож байна. Тэгэхээр би танаас ингэсэн юм. Таны хувьд өөрөө яг үндсэрхэг хүн гэж юу юм? Монгол дархлаа одоо монгол залуучдын дархлаа нь юу байх хэвээр? Одоо түүх соёлын мэдлэг одоо яг монгол хүмүүжлэр монгол хүмүүжил юм да. Тийм одоо энэ хөдөө орон нутгаар бол ийм мундаг хүмүүжлэлтэй хүмүүс байгаа ч гэсэндээ манай энэ ирж байгаа залуус дийлийнх нь хот руу ороод хотод амьдрэх гэдэг л болсон байна. Тэнгүү чинь би бас өөрөө жоохон юм үнсхэг гэж явсан юм аа. Гэхдээ жоохон юм онцгүй юм байлээ. Юм жоохон за яг тэрийг яриад байх. Нэгсэг тийм янз бүр одоо би үнсхэг хүн гэдэг явсан. Хөдөлгөөн болоод за яг би надлаа чи асууна. Тий яг тэгэж явах нь явсан. Гэхдээ тийм тэр нэг яриад байх зүйлс биш юм бэл. Ер нь сонирхоод байх юм биш юм бэл. Тэгээд зүгээр ер нь яг үнсхэг хүн одоо ийм л юм байлээ л дээ. Учир мэдэх хүмүүс ингээд хуралдаад тэгээ бид нар ингээд суусан тэр зөвлөгөөнд тэгсэн чинь ийм ер нь бол ийм дайн яваад байгаа юм. Одоо интернет дайн. Одоо бид нар жишээлбэл ийм зөөлөн хүчний бодлогонд автаад байгаа. Одоо энэ сошиал орчныг ямар ч хянах боломжгүй шүү тийм ээ. Ямар ч хянах боломж байхгүй. Энэ манай платформ биш те. Гадаадд байдаг. Гадааддаа ч тэр чинь бүр юу хянагдах аргагүй болсон. Хүн хүсснээ бичдэг тийм. Тэгэхээр хэнийг ч яаж ч одоо хандлуулж болно. Тийм болцсон. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд болохоор Монгол улсын боловсролын салбар руу дайрж энэ сошиал дайралт хийж байна. Одоо нэг багш одоо ингээд муухад одоо олон дунд нэг хүн тийм байлаа. Тэрний бичлэгийг тавиад боловсролын ямыг буруутгаж байгаа. Нэг багш хүүхдээ гар утсан. Тэгвэл тэрний өчнөө 10,000 багш нар хүүхдийн төлөө ингээд нойр хоол үздэг байгаа шин. Тэднийг хизээч хэрэг өрнөсөө нэг багшийг тэнгүүд боловсролын салбар руу дайрч байгаа. Эрүүл мэндийн салбар руу дайрч байна. Батлан хамгаалах салбар руу дайрч байна. Дандаа юм болохгүй бүтгүй. Тэнд өдөр тутамдаа тийм зүйл болдгоо шүү дээ, тийм үстэй. Өдөр тутамдаа тэр чинь үйл ажиллагаа нь хэвэн явж байгаа. Маш сайн явж байгаа. Тэгэл тэрийг хэн ч ярихгүй нээсээ нэг юм болохгүй юмыг ингээд ярьдаг.
Тэнгүүд тавьчаад энэ чи өөр үндэсний дархлааг унгаагаад байгаа байхгүй. Боловсрол олохгүй шүү дээ. Тэнгүүд одоо хүмүүс багшаар сурчаад зөөгч хийж байна. Тийм шүү дээ. Тий? Цалингаа бол. Тий, югдөөс тэр салбар нь өөрөө хөгжихгүй юм чи. Тий, тэгээ эмчээр бүр 6 жил сурчаад тэгээд DG-мэж явж байна. Гэхдээ тэгэхээр чи ингэж л бидний юу далд ухамсар дэм хийгээд байгаа байхгүй. Наа чи бүтэхгүй шүү дээ. Гэдэг юм суулгаж өгөөд далд ухамсар нь өөрөө энэ мэрэгчлэл хизээч бүтэхгүй. Тэг үнэхээр хүний төлөө гэсэн нэг юм хүүхдэд тайртай тийм хүмүүс л одоо багш хийж байна. Хүүхд хараад ингээ хайрладаг, урсдаг тийм хүмүүс. Жинзэн үеийнхэн энэ юунд ороод багш болоод тэгээд эцэг эхчүүдийн хурал болоод тийм одоо мөнгө төгрөг хураана гэсэн чинь нэг эцэг их загнасан. Тэгсэн чинь тэгвэл би болчих гараа авсан. Тэг жинхнээс ажиллаж гарсан. Ерөөсөө ийм одоо боловсрол нь далд humсралд нь гараадсан жинзэн үеийн багш юм уу те? Тий, жинзэн үеийн багш. Тэнгүүтээ нөхдүүд одоо ерөөсөө тийм болчиход байна шүү дээ. Ерөөсөө яа тийм байгаа. Тэнгүүд эн чинь өөрөө юм бид нар дайнд ялагдаад байна гэсэн үг байхгүй. Одоо хүн амын өсөхгүй бодлоготой ижил хүснүүдийг дэмжин те. Яг дэлхийн хэмжээнд ингээ ярих юм бол энэ юу чинь хүнээ цөөлөх бодлого юм байл шүү дээ. Одоо ижил хүснүүд өсөхгүй шүү дээ. Тэ? Ижил хүснээ сонирхоо. Энэ бол чиний сонирхол юм аа гэл ингээл үүзэг бодлогоог нь угаагаал. Тэгээд энэ гендер эрхтгч байдал гэл. Тэг яг ингээд эрэгтэй эмэгтэй хоёрыг ингээд зэрэгцүүлээд зогсоонгууд яг адилхан юм гэхэр үгүй байхгүй. Эрэгтэй нэмэгтэйгээс хамаагүй хүчтэй шал өөр ингээд эмэгтэй нь болохоор сэтгэл зүйн хувьд хамаагүй хүчтэй ч юм уу ийм шал өөр хоёр эмэгт хоёр яг адилхан гэдэг ихээр ямар ч тийм боломжгүй. Тэнгүүд энэ нь өөрөө ингээд нөгөө нэг эрэгтэй эмэгтэй хүмүүсийг хооронд нь хэрэлдүүлээд тэгээд эмэгтэй хүнийг чи ганцаараа амьдарч чадна гэж ойлгуулад байгаа шүү дээ. Чи ганцаараа амьдарч чадна чи хүчрхэг эмэгтэй гэл. Тэгээд ингээд байгаа. Тэнгүүд чин тэрэнд ингээд толгоогоо угаалгасан хүмүүс ч аваачаал би өстө хүчрхэг ганц би эмэгтэй гэлсэлээрэл. Тэгээд ингээд хүн амыг ердөөсө битүү зөөлөх бодлоготой. Тэнгүүд л тэрэнд одоо Монгол улс явчаад юм цөөхөө хүн амтай байж яваад орцсон. Тэнгүүд Монгол улсад яг үндэ бас хүн өсөх тийм ямарч боломжгүй. Цаанаас нь хангахгүй. Тийм. Би бас нэг амар эсэргүүцэд түүч гэсэн зүгээр дэмжихгүй ядаж бай гэж боддог байхгүй. Тий. Яг үнэ. Би нэг эсэргүүцэд бол байхгүй нэг. Гэтэ эн чинь бидний болохгүй гэж чинь. Тий, эсэргүүцэд хилэнгүүт хүссэн үсээгүй одоо бидний мэдхгүй юм гадаадаа санхүүжилт авдаг юм олонний танил хүмүүс бас байдаг юм байна. Тэгээд тэд нэр нь ингээд тиймнүүдийг сэвдэг. Тэгээд ингээд нэг сонин зөвхөн юм сэвэлтийн пэйжүүд байдаг шүү дээ. Тэд нэрээр амар сэвнэ. Тэгээд сая чи мэдж л байгаа шүү дээ. Одоо сая намайг баахан л идлээ шүү дээ. Тэнгүүд би чинь интернетээр дүүрнэл сэвж байгаа. Тэнгүүд чи би тэр нь чинь одоо ер нь бол ийм ахгүй би юм залуу нэг ээж над руу ингээд манай хүүхэд ингээ хөмсгөн дээрээ ингээд үтсэн. Тэгээд ингээ хамраа цолоод энэ уруулаа цоолчихжээ. Тэрнийг нь ингээд үеийнх нөхдүүд уурайгаад ингээд ээж аауд над руу залгаад ингээ хэцүү байна. Тэгээ би ер нь ирж яваа хүүхдүүдэд одоо ийм эднэр бол ингээд ийм муухай харагддаг юм аа. Чи бол эмэгтэй хүн шүү. Чи бол ингээд ирээдүйд их хүн болно шүү. Ийм ирээдүйд ирж яваа залуучуудад зориулж ийм жоох хүүхдүүд гэсэн үг. Өсвөр насныхан зориулж тийм видео хийж байгаа шүү дээ. За ер нь бол ингээд шивээс хийлгээд дараа нь харамсдаг. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд чинь сонирхол гээд нэгэн дээрээ зураа ичдэг байхгүй. Тэгэхээр тэр нь ямар ч мэрэгжлийн бус. Тэгээ бохор орчин тийм. Тэнгүүтээ ингээд нэг одоо мэдээж л нэг ачийн юм зураа ичсэн байна шин. Тэгэл тэрүүгээрээ нэг хэсэг гангарч байгаа яах гэж хэлэх вэ гэдэг гэсэн. Тэнгүү чинь битгий тэгж алдаарай гэж хэлээд байхгүй. Битгий энэ дараа нь харамсдаг. Хэрвээ одоо ер нь бол нас биенд хүрээд өөрөө мөнгө олдог болоод ажил төрөл дээр гараад нас биенд хүрээд өөрөө шийдвэр гаргадаг болсон үедээ тэр шивээс мэвэсийг зүр яг юм мөнгөний төлөөд тий зориултын газар маш гой зурдаг тийм гоё газар зориултын газар хийлгэх нь зөв. Тэр тэхгүй аваачаад ингээд сонирхол гээл хүний сонирхол хувь хүн гээл тэх болоогүй байхгүй. Тийм өсвөр үеийнхэнд зориулаад тийм видео хийсэн чинь манай нөгөө нэг миллениал үеих ороод ирэхгүй манай үеих ороод ирэхгүй хараад тэгтээ дөрөнгө би надад ч гэсэн амар олон тийм шиг байсан байхгүй. Тэгтээ дөрөнгө би харамсдаг. Тэгээд би өөрөө харамсдаг байж ингээ харамсдгаа хэлсэн байхгүй. Тэнгүүд тийм надтай адилхан тийм харамсдаг хүмүүс орж иж лээ. Тэгтээ энэ сэвэлт нь арай хитрээд байгаа. Тэгэхээр би бодохдоо энэ нэг ямар нэгэн хэрэг дарах гээд байгаа юм уу эсвэл араар нэг тийм янз бүрийн ер нь сошиалыг нэг тийш нь харгалах гэсэн нэг тийм
юм болоод байгаа юм уу гэж бодоод байгаа шүү. Тэгэхгүй бол тэрнээс бол хин ч хараад энэ ердөөс энэ худлаа юм хэлээг байна гэдгийг хин ч л мэдж байгаа шүү. Тий. Тэнгүүд аваачаад нэг юм зорьцсон хэдэн пэйжүүд сэвээд тэр доор нь хүмүүс өмөрөөд байгаа байхгүй. Цосоо заагүй юу яриад байгаа юм бэ? Наа чинь үнийг юм яриад байна гэдэг. Тэгээд тэнгүүд яг ингэ бодит хүмүүс болохоор хараад үннийг мэдээд өмөрөөд идэг. Тэнгүүд нэг зориудаар ингээд натаар туг дахиад байгаа юм шиг нэг тийм тэгжил санагдсан дөө. Одоо яг сэвэгдэд байгаа хэлний харамсч байна гэсэн тэ. Гүү яасан гэж харамсав. Тэр хүүхдүүд маань ер нь зөвл гэж бодож байгаа шүү дээ би. Одоо битгий харамсгаар зүйл хийгээрээ. Ямар нэгэн зүйлийг сонирхож болно. Тэ би эндээ нэг юм шигтгэхэд бол гоё харагддаг шүү дээ. Тийм шүү дээ. Үнэхээр гоё харагдана. Тийм үнэхээр гоё харагдана. Чимэг байхгүй тийм ээ. Тэр бол гангара. Тэнгүү чин ингээд тэгээд тэрний нөгөө нэг ийм амар үзүүртэй төмрүүд ингээд ятсан. Тэр ямар ч хүнд эзээч тийм гоё харагддаг нь үнэн байхгүй. Чин за ер нь бол яг хөө тэр хүн өөрөө сонирхчиж болно. Гэтэ чи муухай харагдаж байгаа шүү гэд үннийг хэлчих хэрэгтэй байхгүй. Тийм үст. Чи бол муухай харагдаж байгаа. Гэтэ наа чин чиний сонирхол бол би дугаа яа л гэсэн байхгүй. Яг хөө сайн нөгөө нэг эмэгтэйчүүд бас одоо милений ялл ямар үе лээ. Милений. Тэр үе эмэгтэйчүүд бас их юу яаж ашиг үлээ. Өөрөө чинь буруутгах чааш шүү. Буруу шагаад тэнэстэ өөрөө юм байж энэ тэрэг л тэ. Чин хүмүүс ингээд хөмсгөн дээр ингээд цоолох хүний дурууж л шүү дээ. Тэгвэл таныг одоо яг нөгөө нэг зүүсэн цаг магтаага ирсэн байна. За харуулж байлаа тэ. Шарамгтай цагны нь байна. Энэ шарбал. Энэ бас нөгөө нэг ирэх нь байна. Энэ бас таны сонирхол уу? Энэ одоо бас л гангара штэ тий гангараал байхгүй тий өөр юу аах вэ? Үгүй энэ бас тэгтээ юу гэх юм бол учир шалтгаан бас байдаг. Тий бас нэг шашин талаас. Тийм учиртай зүйл энэгээр бас хүмүүс их битсэн байлээ тий. Тий шашин талаас энэ бас ер нь ямар ч учир шалтгаангүй юм зүүн гэдэг бол тэнийг асуудал л та. Тий надад бас нэг шашин талаас юм байдаг юм ба. Жигчүүрийн номс ургалт юм уу? Хүмүүс их битсэн байлээ. Тий энэ яа ургалт яхаа. Гү хамраа ухт юм уу? Өөр яа тийм зүгээр яг нөгөө хүмүүс эмэгтэй хүнийг инглээ, эмэгтэй хүнийг тэглээ гэд сая нөгөө талаар нэг шуглаа шүү дээ. Гэтэ өмнө нь ингэ зүгээр дайруулж ирсэн үү та? Үгүй над руу хэлдэг зөндөл тэгдэж шүү дээ. Байнга л тэгдэж шүү. Ер нь бол. Тий тэгэл нэг бүдүүн гахаа минь яасан ийсэн сэвсээ гажуулсан юу ч тэгжлээд нэг ямар тоох юм шин. Имзэглэхгүй. Үнэн юм ч тийм яг. Бүдүүн л гоос тий. Оо за баярлаа. Бадаа толь байгаа л гэдэг шүү дээ. Чи өстө бүдүүнээ мэдхүүл гэдэг. Би мэднэ л. Өгн хичээж байгаа гэсэн тий. Тий хичээж байгаа шүү дээ. Фитнес явж байгаа гэсэн. Сайжртай байгаа өстэй гэдэг шиг. Хувийн багш магштай болоо. Гэтэ яг хүмүүс ийм юм байлаа. Би бас нөгөө нэг хүмүүст ингэ хэлэхэд энэ хүн зүгээр юу ч ярьдснээс авахыг аваад хаяахыг хаяас авах гэх юм хантай тий. Чи ингээд та нарын тэр нөгөө нэг энэ хүн тархан байна гэдгээс чинь энэ анх удаа сонсож байгаа ш олон удаа сонссон болохоор энэ хүн за би энэ дээр анхаарах хэрэгтэй юм нэгэд дүгнэлт тэгээд фитнест явж байгаа байхгүй гэдэг шиг тий. Тий тэнгууд маа найзууд бүр санаа зовж байгаа байхгүй тэндээс хаа байсан өөрхий юм уу дугуй муу фитнес инжидэг дугуй муу явуулсан тураадаг кофе явуулсан байна. Тураадаг нэг цай явуулсан байна. Гэтэ тэрнээс таадсан ингээл муулж байгаа завхыг авч л багцаа хүмүүс ингэж байгаа юм байна шүү. Тэгэлгүй байд юм байл ч юм. Би тэр шиг яагаад хүмүүс хүлээж аваагүй юм бэ гэхэд тэр би бас гайхаад байна л та. Зэ авах гэхийг ухаанаар л явчихна. Тийм. Гэтэ яг үүндээ хүүхнийхэн гол шивээс эзэм гэдэг жоохон муухай харагдсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэр үнэн шүү дээ. Ер нь бол нэг тийм ер нь л нэг жоохон онцгой харагдаад тийм. Яагаад могоо цогоо байдаг тийм. Тийм. Айгуу цогоо тийм. Ер нь жоохон сонирхол харагд. Би хямдхан үнтэйгийн талаар юу юм яриаггүй. Зүгээр л ер нь харахад нэг тийм таатай биш л үү. Тий яг өөрт нь болж ивэл тэгээ болдгийм байгаа үзгээл хүмүүс дугуй байдаг болохоос биш муухай харагдах нь үнэн байхгүй. Тий муухай харагдж байгаа нь үнэн. Гэтэ би тэрийг л хэлсэн байхгүй. Муухай харагдж байгаа чинь үдээ. Тий чи муухай харагдаж байгаа. Гэтэ наа чин чиний сонирхол юм байлгүй дээ. Тий тэр хүн өөрийгөө муухай харагдж байгааг мэдгүй яваад байл яах тийм шүү дээ. Тий энийг нь хэлэх нь зөв шүү дээ. Тэгэхгүй л бас тэгээ энэ тэнд мэдээж тэгээ гадуурхагдаад байдаг байхгүй да яг үнэ хэлэхгүй ч гэсэн тий. Ер нь одоо ингээд
би чинь офсайд л хийдэг. Тэгээд офсайд би үг нь л гоё эмэг зүмээр битэх байхгүй тий. Чинь бид нөө маркетинг юмч байнга харилцаанд орж идэг. Байнга ийш тийшээ явдаг. Тий. Байгууллагуудаа уулздаг. За би эмэг авчиё гэж боддог. Тий штэ. Энэ бас нэг тийшээс хүний гадна төрхөөр нь дүгндэг юу ч. Хүний анхны юу ч сэтгэл төрүүлж байгаа зүйл чинь мэдээж гадна төрөх штэ. Хин ч гэлээ очиод өө чи сайхан сэтгэлтэй юу гэж хэлэхгүй штэ. Тэгэхээр хүмүүс яагаад ингэж өөрийгөө гоё харагдуулах гэж хичээгээд байгаа. Гоо сайханд ороод байгаа. Тэг чинь хүнд эхлээд ихэнд уулзж байгаа хүндээ бас нэг сайхан сэтгэл төрүүлэх гэж тэгж байгаа штэ. Тий. Тэрнээс шууд очил зүгээр би сайхан сэтгэлтэй гэж зүгээр тэгээ өөрийгөө хавил хай штэ. Би сайхан сэтгэлтэй. Юу гэх юм би өөр сайхан сэтгэлтэй. Шивүүл юм одоо яах ээ тэгээд мэдгүй гадна төрхөөр нь дүгнэлээ л гэсэн. Эхний хүний хамгийн анхны дүгнэлт бол гадна төрхөл байдаг. Тий. Би өөрөө бол сайхан хүн бол биш ээ. Нийстдээ та зүгээр та нар угаасаа тийм шүү гэж ч юм уу шууд дайраагүй зүгээр зөвлөгөө маягаар л тий. Ер нь бол угаасаа хэн ч л хараад ойлгож байгаа шүү дээ. Хараад өө энэ бас юм үнэ. За ер нь бол юм байна. Тэнгүүд аваачаад нөгөө яг бид нар тэгчлээ. Амар гоё туранхай гоё залуу те. Цагаан магаан өндөр гоё залуу байсан бол яг бол горч исэн гөлөг мэлэг штэ тэр чинь. Яг нэг өө ханаад гэж байна. Тэр чинь горч исэн ч юм уу өстө юу вэ чи өөрийгөө юугаа утсан жоохон царай цэтэл юм бага уз магаз гэх. Тэгэл сэв штэ. Хин ч гэл байсан тэгэл тэр хамгийн баян үнч тэгээ битсэн байсан тэхэл үлгүй чи өстө жоохон мөнгөтэй болсон юу гэж бодоо гэл тэгэл дайрахгүй те. Тэрнээс гадна бид нар нөгөө нэг яг шуурах хэвээр юм дээр шуурч чадахгүй нэ гэж би хараад. Тий үнэн штэ. Яагаад энэ тогтсраад байгаа юм бэ? Тэр талаараа шууръя л да. Тийм магадгүй одоо энэ тог тасраад байгаа энэ асуудлуудыг одоо авилгатай тэмцэх газар жишээлбэл тэр дарганы барилаа гэдэг байл шин. Тэгээд тэр асуудал яагаас өвгдөхгүй. Тэгээд тэр бол бүр Монгол даяараа тийшээ анхаарлаа хандуулах асуудал байхгүй. Тэгэхэд аваачид бүгд ийшээ хандуулж ийн гэхээр тэнд бид нэг ийм хэсэг бүлэг хүмүүст ер нь бол энэ сошиал базуулчаад байгаа байхгүй. Хаашаа анхаарлаа хандуулахаа мэдэхгүй. Тэнд аваачид нэг бүдүүн багийн юм ярьж ин ийшээ анхаар гэдэг. Тэнгүүд хүмүүс бүгд тийш хараад. Тэнгүүд арданд энд юу болоод байгаа ч мэдэхгүй тий. Тэгээ явж байгаа. Яг үгүй яг энэ үнэш манай анхаарал хандуулах хэрэгтэй юм дээр анхаарлаа хандууллаа. Сэвгстэй юмс юу тэрнээс одоо би бол мигтэй хараа тий. Бат эрдэ ахын хувьд бол бүдүүн юм нэ тийм болохоор төлөөр яах вэ тий. Тэр яг тэгээд манай гэсэн төл байгаа л тий. Тог хідүүлээ тасраад байгаа дээр анхаарал хандуулъя. Бид нар бол хизээш тэр тог таслахыг болиулж чадахгүй юм чинь. Болиулж чадах юм дээр хэдүүлээ анхаарал хандуулъя. Тийм тог тасалж байгаа бас л амар шүү тий. Ажил төрлөөс амарлахгүй шин. Ийм судалгаа байдаг гинэ хаа. Улаанбаатар хотод нэг цаг тог тасраад нэгээс 2-4 өдрийн алдагдлалд орж идэг гэж байна. Яа. Тэр үнэн шүү дээ. Үнэн шүү дээ. Угаасаа газар болгон тэр цахилгаанаар үйл ажиллагаа явуулж байгаа газар зөндөө баг шүү. Үйлдвэрүүд. Одоо ялангуяа манайх шиг жижиг дунд бизнес эрхлэж шүү дээ. Тэр тэгэл яг үнтэй хүрэх юм байхгүй. Тийм шүү дээ. Муухай царайлал байж шүү дээ. Бид нар сая бараагаа билж чадахгүй ч л одоо л орж ирж байна. Яа. Цаг хугацаа маш их алдчихж байгаа. Тэр бас иймэрхүү юм дээр л анхаарлаа хандуулъя. Тийм тэгээд тэр бензиний үн өсөж байгаа бас л амар юу гэж ингэж айсаар нэмж байгаа. Бензинээ таслаад очрлуулаад хүмүүс ингэн байжсэн нэмээ үнэ нэм гэтлэн гэж хагалж штт. Муухай үз. Тэгж байгаа л үнэ нэмчтэй. Тий. Тэгж байгаа л үнэ нэмээд зүгээр хэвээ өгөөд эхлэхэд баг баярлаад байгаа хэвээр хүмүүс. Тий. Тэгэхгүй бол одоо гэнт нэмчлээ гэдэг юм бол нөгөө талбайгаа тойроо зогсож шин. Тэгэхээр хүмүүсийн санаа манай айхтар болж байна. Талбайгаа тойр зогсон гол нь тэрийг нүүр дишээ хандуулчихдаг. Тий. Тэнгүүд нэг бүдүүн багийг сэвэд эхэлж байна. Энэ бүдүүн өстэй юу гэдэг. Батэрдаг ингэж сумаар байна. Унтхан эмхтэн үн гэж яг ойлоо би тэгтээ тань тэгж ирсэн яг сэвсний дараа зүр арай хямдхан гэж бас арай хэтрүүлч хүүдээ зүр надад ингэж харагддаг гэж хэлэх ёстой байсан болов ч гэж ер нь бодсон ш. Тэгтлэн л сэвсэн байж тээ. Тий. Яг зүгээр таны бодлоор хямдхан эргэтэн үн гэж юу? Хин бэ тий. Хямдхан эрэгтэй бол тэгэл ер нь юм одоо жоохон хүмүүжил таарав. Тэгээд юм нэг элдв янзын охтуудаар ингээл тоглоол явж идэг. Өөрийгөө лаг гэж боддог нэг онцаанууд шүү.
жоох юм царайд сайтай. Тэгээ нэг ид хөрөнгөтэй аав ээжийн юмнууд. Тэгээл тэрүүгээрээ ингээл октодоор тоглоол яваад тийм баг ил хамгийн хямдхан байх. Тийм багнууд яваад өрдөөсөө юу ч биш, хинч биш болж өрдөг. Тий. Хэрэгтэй өгдөж байна. Хэрэгтэй. Хямдхан хэрэгтэй гэдэг бол өрдөөсөө хямдхан бодолтой эр хүнийг л хямдхан хэрэгтэй. Яг наа ч бас үнэн байж магадгүй. Одоо чинь ийм байсан байхгүй. Бид нэр ингээд бас нөхөрлөл эрэгтэйчүүдийн нөхөрлөл авах штэ тэнгууд жоохон царайцтай ингээд олон охтуудтай хонж өнждөг найзгаа бид нар зэн өрстөө гоё маа. Ямар гоё юм бэ гэж хардаг байсан баг. Тий. Тийм үе байдаг. Тэгээ нөгөөдхөнс тэрүүгээр флекстэй. Тэрүүгээр инстаграмын сторигоо бэлддэг тий. Тийм үе байдаг. Тэнгүү чин одоо ингээ харангуй чин тэр чин амар хямдхан баг явуулж байгаа. Тэр олон хүмүүсийн амьдралаар ингээл тоглоод баахан тэр чинь ингээд эргээд карма үүсдэг юм лээ л тий. Тэгээ ер нь бол нэг олигтой явдгүй юм л. Тэгэл амар олон хүмүүсийн нулимсаар жаргал хийгээ яваад байна шүү дээ. Ер нь тэгтээ олон эмэгтэйд яг таны эргэн дөрөс байгаль миний эргэн дөрөс байгаль зөндөө. Олон эмэгтэйд яваад хахаар карма ирдгээ гэж байна. Ер нь карма амар үүсдэг шүү дээ. Нэг эмэгтэйг би цэндээ бас юм дурнгаа явсан үе байгаа шүү дээ. Бас би ер нь бас өөрөө тийм ямтхан эрэгтэй явсан үе байдаг. Зөндөө. Яг нэг оюутан ах уу мах уу чи нэг дурнгаа өндөр хүүвэсэ. Тэгэл элдв янз охтуудаар тоглоол. Тэр болгоныхаа шанг хүртэн шүү дээ. Шиглал. Тий. Бүгдийг нь хүртэн. Ердөөсөө хинээр тоглосон яг тэр бүгдийг өөрөө мэдэрнэ. Хүний араар тавьсан бол буцаагаад араараа тавилна. Амар штэ. Тэгээд хүнд юу мэдрүүлснэ хүн өөрөө заавал ингэ мэдэрдэг. Тэгэхээр хүн ер нь ямар одоо тэр үний юм лээ. Нэг газар нүхүүхчих юм бол дэлхий бөөнөх гэж чи буцаа тэр нүхэн дээр өөрөө ирнэ. Тэгтээ тэр нүхээ ухсна гэдгийг чи мартцсан байна. Бүдэрдэг баг. Амар штэ. Миний бодлоор бол ер нь яг ингээд нэг тийм флексдэг нэг тийм үе үүд шүү дээ. Яг тийм үе дээр айгүй олон охтуудтай элдв янз болоод намайг би тэгэл тэргүүрээ амар өнгөрөөл. Найзуудтайгаа яриад. Тий. Өдөр болго өөр охин сугдуулж ирээл те. Тэгэл хаач очсон янз бүрийн юм дандаа нэг юм царайд сайтай юмнууд дагуулж ирээл. Тэгэл найзууд дунд наа чи юу гэж ямар царай муутай охинтой эрэхтэй. Тэгэл тийм нэртэй тэгээд тэр чинь ингээл мэдээж л чинь араар нь тавиал инээ тэргээл явж л байсан. Тэнгүү чинь буцаад би няла гараараа тавьж байгаа юм. Яг ингээд амьдрий гэдэг үе дээр ирээд за одоо би амьдрий да гэд тэгэнгүүт яагаад гэдгийг мэдэхгүй өртөөс ингээл биш 3 дараагаад тавьсан. 3 өөр хүнд юм. Тэгээд тэр бүгдийг нь яаж чад бүр байрсан шин. Би гэхдээ яг ингээд нөгөө нэг юуныг харсан зүйлээ араа тавилт гэж үзэж байгаа. Тэрнээс бол хин нэгнээс сонссон байсан тийм зүйлсэд би итгэдэггүй байсан. Хайртай хүн, энэ миний хайртай хүн тий. Чиний юу гэж хамаагүй. Өөрөө төгөөг бол зүгээр. Хараад гисэн юм гэдэг. Гүү штэ юу яриад байгаа. Гүү л гэж штэ. Ингээл болоо. Тэгэхэд яг үндэ тийм л байсан юм байлээ л тэгээд энэ бол миний карма аахгүй юу? Тий. Та тухайдаас сүүлд нь л карма гэж ойлгож байгаа. Тий, сүүлд нь карма гэж ойлгож байгаа шүү дээ. Тэр яг араар тавиулж байгаа мэдрэмж нь эргэтэн үед яаж тустай. Шүү зүгээр хүн амны эрг шүү дээ. Яаж би ямар анцаар бүр тэгтээ ер нь яг гар оруу салгалаад ингээ өвдөг чичирдэ шин. Ямар ч юм контролгүй ингээ ойлаагүй байхад нулимс ингээ урсдаг. Бүр асгарна. Тэр их гомдол тийм үстэй. Маш их гомдол. Бүр арайчтэй гэдэг нэг юм байгаа шүү дээ. Тэгэл ингээл одоо би хүн амны эрх хийн гээл ингээ бодоол. Тэгэл өвдөг чичрээл ингээл тэгээд чид айдас гомдол бүх юм яг нэг дор төвлөрчлөө шин. Тэр их итгэж явсан амьдрна гэд ботцсон тэр эмхтэн тэгж ийн гэхээр тэгээ ингээд бүр ингээд шалтан нүцгэн барьцсан гэдэг. Баазар байна. Хөл салгалал ундаа шүү дээ. Газар. Тэгэл нүцгэн байхаа харах уу? Тий, тэгэл ингээд салгалал унаал нүдэ ханаал бясалгана. Ер нь тийм зүйл тохиолдох юм бол магадгүй те хүний амьдрал баян шүү дээ. Юу ч тохиолдвол
Тиймэрхүү юмнууд тохиолдсон болохоор би одоо ер нь бас юм сэтгэлийн хаттай байд юм шиг байна. Үдцсэн болохоор. Тэгээд нэг анхных дээр тэгж би бүр ингээ за би одоо хүн амны хэрэг хийнэ орилж байгаа шүү дээ. Цагдаа дуудаа. Цагдаа чи ирж амжихгүй би одоо энэ хүнийг алнаа гэж орилж байгаа шүү дээ. Тэгэл ямар л байлгүй ах вэ. Тэгэл тэр хүн ядж хат таньдаг хүн. Тэгэл ахын дөө гэл. Тэр үеэс амар өсөө. Тэгэл нүдэн анаал би чи асгартлаа байлал нүдэн анаал би хамгийн түрүүнд ээж мал бодогдсон шүү дээ. Нөгөө нэг одоо хайрлж нандинж өсгсөн ганц хүн. Тэгэл өстө бүр утаа болно. Тэгэл нүдэн нэхэд хинч байхгүй болсон юм. Тэр нэг найз хүмүүлүүдээс хараа зогсож байгаа юм. Тэгээд би хамгийн амар нь гуйж байгаа шүү дээ. Би юу ч болоогүй гэж бодъё. Буцаад нь хэлье. Гэтэ зүгээр хараар тавилтыг уучлах хэрэгтэй юм таны хувьд шүү. Уучлж болдгүй юм бил. Ер нь би уучлж үтсэн. Нилээд үтсэн. Тэгээд болдгүй юм байлээ. Тийм. Ер нь бол хүссэн үсэг уучлцдаг л да хүн. Хичнээн уучлмааргүй байгаа ч гэсэн тэрнээс өмнө халамжилж жинхнээсээ хайрладаг байсан бол тэрнээс араар тавилтын араас уучлаа гэхэд үзий ядаж хайрлт юм л. Энэ намайг тэгжсэн шүү гэж. Хэдий хэлэхгүй байгаа ч гэсэн дотроо үргэлж бодож явах шат. Тий. Тэгээд тэр бүгд чинь нэг л өдөр ингээд тесэрж байгаа шүү дээ. Тэгэл за уучлаарай би үнэхээр чадахгүй байна. Гэ үннээ хэлээд ингээд салдаг. Ер нь бол муухай. Ер нь бол араар тавилтыг анханаас нь битгий хийгэрээ л гэж би одоо хэлээд байгаа шүү дээ. Битгий анханаас нь араар тавиараа. Эренч тэр, эмэнч тэр өрдөөсөө араар тавилт эхлээд хийцэн бол буцаа чи араар тавиулнаа. Хүссэн хүсээгүй. Тэгэхээр одоо битгий тийм хийгэрээ нэгэндээ үнэнчил байгаараа гэж л хэлээд байгаа байхгүй юу? Тэчээс аимшигтай шүү. Карма алж ингэ шүү гэж. Тий, карма бас үнэн. Бас үнэн. Амар шүү дээ. Тэр сэтгэл готрлыг чи намаа яаж давсан гэж бодож баазар байна. Таныг гэхдээ зүгээр ихнэр чинь зүгээр одоо ирээдүйн ихнэр чинь ч юм ямар байгаас эмхтэн ямар байгаас ихнэр хүн ямар байгаас гэж хүсдэг та өөрөө. Одоо яг нөгөө нэг юм багцаан байхад гэх юм уу? Элдв янзын шаардлага боддог өс шүү дээ. Одоо хоол сайн хийх, юу юучлээ цэвэрхэн байх, хувц хунар сайн угаадаг байх. Тэгэл орон жилдээ сайн байх. Тэгэл элдв янзын боддог өс дээ. Одоо бол ердөөсөө л сэтгэл 50 байлгадаг тэр эмхтэл зүгээр л үннээрээ байдаг. Хамт байгаа 50 байдаг. Тийм заавал хамт гэхгүй дээ. Ер нь зүгээр л хол байсан ч гэсэндээ зүгээр л сэтгэл 50 байлгадаг. Ямар ч тийм одоо үнэн ч гэсэн үг. Тийм үнэн оршдог зүгээр л үннээсээ хайрладаг. Үннээсээ хайрлахад араас нь бүх юм дагдаг юм байлээ л дээ. Тэр нэгийг яг ингээд ямар ч тийм одоо хуурамч хүн худлгүйгээр нэгийг хайрлаад эхлэхээр бүх юм ингээд дагаад эхэлт юм. Их гоё юм бэл. Тэгэл үнэнч байдал ер нь айгүй чухал юм байл те. Нэгэндээ нэгнийг үнэнчээр хайрлах. Тэгээд тийм одоо ч одоо бас нэг заавал нэг юм запас мопастай байж чи яадаг болцсон юм уу мэдэхгүй. Ер нь тэгээд нэг тийм жоохон олоход бэрхэл юм л. Гэхдээ юу нэ эр хүнээс бас айгүй их юм шалтгаалт юм аа. Яг ингээд одоо тэр эмэгтэйд чамаас өөр эр хэрэггүй гэдгийг одоо мэдрүүлэх хэрэгтэй байдаг юм л. Чийл байгаад хангалттай гэдэг юм. Хамт байж дасгана. Тэ нэгдүгээр хамт байж дасгана. За тэгээд ингээд одоо хэрэгцээтэй одоо ер нь бол одоо амьдралын бас баталгаа хэрэгтэй байхгүй. Их баг хэмжээгээр мэдээж хэрэгтэй. Юугүй авчиад нэг гэрт орж байгаа хүмүүс зөндөө шин. Авчиад түрээсийн байрлалаа авчиад тэгэл өдөр шөнөгүй хийсээр гад хүүхдтэй болчихно. Тэгэл нөгөө хүүхдтэй барьцаалагдаа салж чадахгүй, нийлж чадахгүй. Тэгэхээр хариг болчихдог. Тий. Тэгээд нэг үзий ядаад эхэлдэг. Тэнгүү чин их баг хэмжээгээр амьдралын баталгаа хэрэгтэй. Эр хүний хувьд бол эхлээд ямар ч байсан өөрийгөө бүтээх хэрэгтэй. Яг өөрийгөө бүтээж иж дараа нь тэр аль өхнө авах юм бэл. Би бас дандаа л ингээ өөрөө алдсан юмудаа л яриад байгаа шүү дээ. Би тэр дээр чинь алдсан шүү. Би өөрөө зөндөө алдсан болохоор ингэж ярьж байгаа. Хүн шүү. Тэрнээс бол би тэрнийг нэг тийм амьдралаас номноос сурсан юм биш ээ. Тэ. Тэгж
Ер нь бол тийм ээ. Ер нь бол угаасаа яг л үзэж туулсан юмудаар л яриад идэг юм. Тий, тэгээд ийм мэдрэмжүүдээ хуваалцдаг гэх юм уу. Одоо тэнгуү чинь ямар мэдрэмж хүн өөрөө ингээд айгүйх зовоод идэв штэ. Юмыг ингээ айгүй зовж дуулаад өчнөө цаг хугацаа тэрэн зарцуулаад ингээл амар их зовлон туулаад ирэхийн цагт бусдыг ингээд боддог болчтой. Баг зовоосоо гэж. Арай баг зовоосоо. Энэ хогийн мэдрэмж. Одоо тэнгэн би жишээлбэл одоо ингээд хүн юм барингууд их сан сонсогч тэнгүүд тэр хүний оронд өөрийгөө оруулчихна. Тэгэл байхгүй өөрөө сэтгэлээр унаа. Одоо над руу 10,000 чат бүр өдрийн хэдэн зугаараа ирдэг байхгүй. Тэгэнгүүт ч тэр чатнууд дундаас ингээ ганц нэг ингээ уншина. Бас тэгээ чадлаараа хариулна. Тэгээ намаа гэж одоо бүр 13 4 5 6 13-аас 57 насныхан хүртэл ингэж над руу чат чиж байна. Ингээд бүгдээ тэгэл ингээл жоох хүүхдүүд нь бол ойлгомжтой ингээл үеийнгийн дээрлэл тэнэ тэргээл ингэж яах вэ гэл тэгэл 18 9 мэдээж хайр дурлал ингээл яах вэ гэл. Тэгээ нэг 20 25 гэл тэнгууд уурхаад ажилтдаг яа тэгээд хоолон нэгнээс хоол байдаг гэл. Тэгэл нэг тэднээс ингээд хаяа нэг аюу хэцүү юмуд уншиж байна. Хүү хэд хоног сэтгэлээр унаа шүү дээ. Уншичаал. Нөөст байхгүй бол яана гэл. Өөрөө ингээд нэг юм тиймд орсон юм шиг. Тэгээ тэр хүний оронд өөрийгөө тавьчихдаг. Тэгэл уншиж байхдаа ингээд мэлмрээл эхэлж байгаа юм шиг. Тэгээ нулимс их ойрхон болчихдаг юм байлээ. Ингээд юмнуудыг ингээд уншаад аюу хэцүү юм зөндөө байд юм оо тэр. Уурхаад ажилдаг нэг залуу гэдэг хөрхий сүүлд би нэг уншаад 3 хоног бүр аюу ивгүй байдалд орчихсон. Уурхаад ажилдаг нэг залуу хөрхий бас нэг энэ орон нутгийн амьдардаг юм байна. Тэгээ нэг ихнэр нь төрөөд бас удаагүй. Тэгээ би одоо гэрээ авгаа болохгүй гэн. Тэгээд ажил хийсэн юм. Тэгээ ажил хийгээд ажлынхантайгаа их гарч ордог болсон гинэ. Тэгж явж байгаа тэгээ нэг ажлынхаа газрын нэг залуутай явуулдаг болоод тэнгүүтээ авчиад юу нөгөө залуугаас чинь салах гад элдв янзаар харааж явж байгаа. Тэгээ над руу бүр бичлэг явуулсан юм. Тэгээ дөө үдсэн ч өстө нөгөө охин ч алж байгаа юм. Чи өстө юу бүр хэлэхгүйгээр хэлж байгаа. Ээж чинь явдалтай болохоор чи намайг явдалтай гэж бодоод байгаа юм. Элдв янзаар хэлж байгаа. Би тэрийг ингээд гэхдээ би айгүй зөөлөж хэлж байгаа шүү дээ. Явдалтай гэдэг үгийг. Одоо тэр чинь бол бүр үнэхээр яамаа гэж муухай хэлж байгаа. Үнэхээр муухай үгээр хэлж байгаа байхгүй. Тэгээ элдв янзын п аамаа гэж амар үгнүүд хэрэглэв. Тэр жоох охноос гармааргүй юмнуудыг гарч байгаа. Би тэрийг хараад бадзар маань ёо. Тэгээ нөгөө залуугийн тимийг төвчж байгааг бодохоор надад айгүй хэцүү юм шиг. Ямар ч хүнд юм хийгээ тэгж дарамжуулаад өдөөс нь хараад уйлаад байж байгаа юм шиг тэр залуу арай болчихлоо. Тим амар төвчээрийг тэр хүнээс ингэ шаардж шин. Одоо тэгээд ээжийг нь тэгж дарамжилчаад одоо чи юм уу юу гэдэг байгаа ингээд түлхэх юм бол одоо тэгээд төвчин гэр бүлийн хүч хэл болж байгаа. Тийм. Тэнгүүд ингээд хүнийг төвчшгүй нөхцөл байдалд ингэж оруулж ийн. Тэгээд тийм амар юмс болж ийн тэгэл ёо тиймнүүдийг тэгэл нөгөө дүүтэйг өдөр шөнөгүй ярьж байгаа юм чи хин яаж ийн. Тэнгүүд нөгөө ч амиа оруулж байгаа юм чи. Ахаа би чадахгүй нэ. Тэгээ нөгөө охинд яаж чадсан амар хайртай. Чадахгүй наахаа би яахгүй наахаа. Тэгээ шөнө ороо үүр мөрөөр залгана. Унтчихсэн наахаа. Тэгээ айгүй хэцүү тийм юмнууд ер нь айгүй их болдгийн. Өдөр дундаа л болж байна. Хосуудын талаараас ингээ одоо дөнгөж хосууд болж байгаа талаар айгүй их бичлэг хийдэг те. Тэгээд гардаг асуудлын талаар ч юм уу те. Ер нь бол яг баталгаатай би биэнд хайртай байх юм л та. Иржилтүү эмжилтүү ер нь ямар байгаас гэж та хүсдэг юм бэ? Ерөнхийдөө юу гэсэн үг вэ? Яг одоо чинь эрэгтэй хүн гардаг асуудал, эмэгтэй хүн гардаг асуудлууд байгаа шүү дээ. Одоо чинь тэр эмэгтэй бол би гэрээ аваа олж чадахгүй, ээж болох таалагдахгүй байгаа шүү дээ. Энэ зүгээр анх асуудал болж байгаа залуучууд ер нь зүгээр ямар байгаас гэж хүсдэг юм бэ гэж асууж байгаа. Ерөөсөө амьдралд юу төлөвлөх юм бэлээ. Бид нарт одоо яг энд ингээд хүрээд бодсон чинь бидэнд юусэн юм гэр бүл төлөвлөлтийн талаар хинч юу ч заагаагүй. Бид нар мэдхгүй юм руугаа шууд чигээрээ явж байгаа. Аав ээжтэй ингээд найз хүнтэй боллоо гэж ярингууд шууд аав ээж тэрийг хүн төлөвлөж ингээд гоё зүвлэж өгөх оронд ааж болохгүй. Юу солиороод байгаа чи. Нас ч болоогүй чи. Тий. Тэр тэнгууд явж аав ээжээс айгаад хинч юу ч хэлэхэ болчих жоох.
Тэгвэл нуугдаж явж байгаа нэг мэдхэж жирэмсэн болцсон. Тэгээ нэг нь жирэмсэн болцсон гэдсэн төвийгээд тим том гэдсэн үнийг хүн яах. Яаж чадахгүй шүү дээ. Тэгээ амьдруул нь харин тэрний оронд манайхан одоо энэ манай миллениал үеийнхэн ч одоо яг ингээ аав ээж болоод гараад илч тээ. Тэнгүүд тэд нар чинь өөрсдөө аав ээжээсээ тийм хүмүүжил аваагүй байхгүй. Тэгэхээр хүүхдүүдэд хүмүүжүүлж чадахгүй шүү, хэлж өгч чадахгүй шүү. Ярихаас чинь санаа зовно. Тэнгүүд тавьчаад хүүхдүүд нь яг одоо тийм болж эхэлж байна л да. Төлөвлөлт байхгүй. Тийм ямар ч төлөвлөлт байхгүй. Одоо дүүрэн одоо ер нь бол гэхдээ тэрний манай миллениал үеийнхэн ч гэсэндээ бүгд л одоо бүгдээрээ сингл болж байна. Сингл аав, сингл мам. Бүгдээрээ л тийм болж байна. Тэгээд одоо мэдээж бас нэг сайхан амьдарч байгаа хүмүүс байгаа л да. Тэгтэл ингээл харангуул энэ хоёр маань мундаг шүү гэдэг тэнгуэл салцсан байна. Айгу хэцүү маань гэдэг. Эсвэл төлөвлөлтөө л хамаатай. Тийм миний бодлоор бол гэр бүл төлөвлөлт ийм бэлгийн боловсрал баг. 0 шүү дээ. Бэлгийн боловсрал юу ч байхгүй. Бэлгийн боловсралыг энэ хүүхдүүд өөрсдөө судалж мэдж байгаа нэгэд порно үздэг болж байна. Тэгээ порно үзээд чи тэрнийг даган дуурай шийдэг болчих. Тэгээд тэрийг ингээд одоо айгүй их сонирхоод ингээд бэлгийн боловсралыг ингээд зүгээр л ингээд боловсралаар нь ойлгуулчих юм бол эн чинь болчих юм байхгүй. Ичиж бүргээх юм биш байхгүй юу чинь. Тийм тэнгуүтэй авчид нөгөө хүүхдүүд бол мэдээж ойлгомжтой шүү дээ. Бид нар бол сонирхно шүү дээ. Өссөн үсээгүй сонирхно байгалийн хэрэгцээгээр чинь мэдээж ингээд гормон, эр гормон, эм гормон ялгараад эхэлнэ. Өссөн үсээгүй тэмцүүлээ сонирхож эхэлнэ. Тэгээд тэр чинь буруу зүйл сонирхоод эхлэх юм бол одоо элдв янзын юуны ижил хүйстэн порно олоод үз чинь тэр чинь интернет авчин ямар ч тийм хязгаарлалт байхгүй. Тэгээд нэг рүүгээ явуулаад энэ ингэсэн тэгсэн. Өөстөө энэ рүүгээ банан хийж болт юм байна гэдэг те. Тэгээд тийм боловсрал авч шин. Тийм өөрсдөө боловсрч байгаа зүйл порно гэдэг. Тийм порногоор боловсрж штэ. Тэгэхээр тэр улсууд яаж хар ихт хүүхдтэй болох нь харахгүй штэ. Би зүгээр жоохон бахта асуудаг үстэй. Ээжийн хүүхд танаас төрдөг гэхээр бусад ээжүүдсээ адилхан л хариулт өгдөг байсан юм лээ. Хүүснээс төрдөг гэдэг шиг те. Тэгээд анханаас нь ингээд тэрийг зүгээр ойлгож ярих хэрэгтэй юм шиг байна те. Энэ болох ч л нөө бэлгийн боловсрал байна шүү дээ. Эрүүл мэндийн багш орж ирэнгүүт нэг хүний эрэгтэй харуулангууд бүгд нүдээ нуудаг биш те. Энийг ингэж мэдчих ингэж танин мэддэг юм одоо тэгтээ хайрцсан гайгүй болохгүй юм байлээ. Одооны энэ хүүхдүүд чинь 10 жилд бүгдээрээ нэг баахан порно үзсэн маг нь чи яах. Помо хараад сонирн болохгүй шүү дээ. Хараал зөө гэл. Наа чи тоо юм уу гэдэг шүү дээ. Тийм болчихсон. Юу авснаа юм аа юунд итгэж байгаа хаа. За. Сүүбрэндийн бүтээгдэхүүн төстэй. Ер нь сая бүдүүн шоолоосон юм чахаа сахар баг хэрглэж байгаараа. Ер нь бол одоо мэдчихэж байгаа бас хамгийн сайн мэдчихэж байна. Тэгэхээр ер нь болох нь сахаргүй компот. Нөө тийм үү. Бүр ямар ч сахаргүй энийг бол манай баталгаатай хэлдэг шинжилгээний бичгүүд байгаа. Яадаг вэ гэхээр одоо ихэвчлэн сахартай компотууд байгаа. Би яг энэ төргээд яг тэ манай компотыг болохоор яг ингэж чихэрлэг амттай болгох гэнэ л жимснээс гаргаж авдаг сахар ашигладаг байхгүй. Одоо чинь энэ бол тоорын компот юм тий. Тэгэхээр тоорноос гаргаж авсан сахарыг ашигласан л гэсэн үг. Хамгийн химийн барилгад сахар орлуулагч ч юм уу тийм зүйл ороогүй ийм бүтээгдэхүүн байгаа. За тэгээд Узбекистаны номер 1 брэнд Crafters-ийн Florida гэж чигнэг байгаа. Чигнэгийн хувьд сахартай шүү. Тэгээс нүүн чипсигц нүүн хэтрүүлж хэрэглэхгүйгээр нэг яг одоо 35 грамын савлгаа гэдэг чинь хүн өдрийнхээ хэрэгцээг авдаг юм л та. Тийм шүү. Тэгэхээр яг нөгөө нэг хүний нэг өдрийн хэрэгцээнд хэрэглэсэн юм савлгаатай. Энэ харин яг энэ өстө хөрөхэд болчтой тий. Стамер нөгөө том чипс авахар чинь заавал үлдсэн хаягддаг үстэй. Заваараал тэгээд машин заваараал тэгээд ачи юм болдог байхгүй. Тэгээд хугарч мурцсан аа. Тий. Тэгээд нэг үрдс болсон тэрийг хэн ч идэхгүй тэгээд хонголол хаягддаг тэгээд Pringles-ийн цаас байгаа гэдэг байна. Бас ийм бас мах чипс. Энэ сайхан идэв дээ тий. Бага тэгээд задлаад авч таас тест нэтэрээ дамсыг тэгээд амсаад үзээрээ сандгал санаа. Энэ харин тун зүг юм биш үү? Энэ нүн давхар савлгаатай болохоор хугарт л үсэхгүй. Тийм чипс байгаа те SU брэндэд баярлалаа. Юу наха дараагийн амбицлж байгаа зүйл ч юм уу? Энэ жилдээ амбицлж байгаа зүйл танай студиуд юу байгаа? Тэр нэг үсв. Та яг одоо бид нэг ийм юм руу заримдаа өгдөг ч юм уу? Тийм зүйл юу байгаа? Одоо энэ харт амх.
Пүүст амар юм. Ард тамиг бол өстө зүгээр амар болцсон юм байна. Бид нар чинь өөрсдөө нэг тиймнаас ч хол улсууд чинь тоондог байсан байхгүй. Тэгсэн чинь бадсар байна бэ. Одоо энэ эвлдэж байгаа хэрэг болгонд өрдөөс ард тамиг хэрэгэлцсэн улсууд эвлэж байна. Мансуур болох одоо тэр юм уу чи янз бүрийн тариа амар юмнууд байдаг юм байна. Тэгээд саяч би бас нэг хэд гурван хүмүүстэй бас нэг октоодтай уулзлаа. Октоодтай ч яг бас нэг харьцаж ярихгүй. Тэгэл явж байгаа бол хард хэмэргэлдэг. Тэгэл явж байгаа л хард хэмэргэлдэг. Тэгээ бид нар бүр гайхаад энэ хард хэмэрч юм амар болсон юм гэсэн чинь үндэсний аюулгүй байдлын хэмжээнд очсон юм шиг. Бүр юу аимшигтай. Тэгээ хард хэмэрх гэдэг чинь өөрөө бас юм чимээгүй тахал улс үндэстнийг мөхөөх зорилготой юм улс руу оруулдаг тийм зүйл байгаа. Хүнийг эрүүл биш болгодог. Тийм эрүүл биш хүмүүс л тийм амар хэрэг үлдээд шин. Тэгэхээр энэ хард тамхитай л би одоо яг юм бүр таймтай тэмцэе гэж бодчих. Тэгээ би хэсэг энэ жоохон хүүхдүүдээс асуулаа л та. Одоо ирж байгаа одоо энэ жил төгсөх хүүхдүүд 10 жилийн төгсөх хүүхдүүд. Хард тамхи юу юм гэсэн чинь. Тэгэл юм хард тамхиг би ч бас сайн мэдэхгүй л дээ. Гэхдээ юу юм бэ лээ? Өвс мөвс бол зүгээр юм лээ. Гинэ. Тэнгүүд яаж ийн гэдгсэн чинь тэр нэг тамир гэдэг дуучин байдгийн. Тамир гэдэг дуучин би өвс зарж мөнгө олдог гэж дуулдаг гинэ. Тэг ингээд сонсохоор тамир гэдэг тамир ахыг харахаар зүгээр ч юм шиг. Тэг энэ үлдэгж байгаа амар юмнуудыг харахаар дэмий ч юм шиг. Мэдгүй тэгж байгаа. Тэнгүүд хүмүүс яг үүндээ тэр эргэн тойрноос тим юм аваад ш. Тим мессеж аваад ш. Далд хумсарт нь зүгээр гэдэг юм суулгаж өгöd ш. Тэнгүү тийм бүтэн хард тамхи чинь айр мэлж ш. Далд хумсартаа зүгээр өвс зарж мөнгө олно гэдэг ийм бодолтой хүмүүс ирж ш. Тэгээ би том болоод тэрэн шиг одоо өвс зараад мөнгө олчих юм чи сурж яах юм. Тий? Би хипхоп ч болон сурахгүй. Гэхдээ харин ийм болцсон байна. Би энэ боловсролын салбар руу дайрсны гай энэхгүй юу ер нь. Одоо тэр ямар учир шалтгаантай тэгж боловсрал хэрэггүй гэж яриад байгааг би бас ойлгохгүй. Ядаж л дууныхаа үгийг бичгэд хүний толгой дотор им үгийн сан байх хэрэгтэй. Тэрийг номноос олж авна шин. Тий? Ядаж л ном уншихын тулд бид нар бичиг үсгтэй байх хэрэгтэй шин. Наацх нь энэ багхгүй юу? Хипхоп ч болсон ч гэсэндээ яг үндэ тэр хэрэгтэй. Үнэхээр мундаг ном уншсан тийм хүмүүс л энэ айгүй гоё бичээд ш. Тий? Тэгээд үнэхээр тийм боловсрал бол яалтчгүй хүмүүс нин төрөнд хэрэгтэй юм байхгүй. Боловсрал гараагүй шүү гэж. Тий, боловсрал байхгүй бол одоо тэгэл үнэхээр муухай шүү дээ. Одоо тэр чигтэл мөхөлрүүл яваад шүү дээ. Яг наадах дээр ч юм фристэл санал хэлээ. Нийтээр нэг боловсролыг жоохон модноос гаргацсан юм шиг те. Нэг амар ингэж нэг боловсралтай болох албагүй юм шиг нэг юм ойлголтууд яваад байгаа. Бүр тэгж ойлгуулад байгаа байхгүй юу? Юу станаар юу чи өөрөө бол төгс амтан юу гэнэ баг нэг олгтой уншиж чадахгүй баг нь бол тийм ярьсан байж байгаа юм шиг. Эдгээр нь тэгээд нэг юм нөлөөлөд байгаа нөхдүүд нь бас ингээд хүн болгоны боловсрал чухал биш болуултий чи ингэж чи юм зар тэр нөгөө төөгөөд яг төөгөөгөөс ч шүү байна уу тий зөндөө байна тийм үү миний харсан л төөгөө байна. Тэр нөхөр бол бүр инээд болмоор юм байгаа шүү дээ. Мэдхгүй би нэг тэгж яг бацаа байхдаа нэг тийм баян айлын хаяа төшчүүдл үтсэн. Гэтэ миний амьдрах юм бол биш юм байлээ гэж ойлгосон. Тэгээд аваачаал тэр чин техник шиг амарх юм юу байгаа юм бэ тийм үст. Тэгэл хүний мөнгөөр аваачаад нэг худлаад гиснэл аваачаал чи ингэдэг юу юм тэр одоо мэдгүй. Тэр нөхөр чи тэр боловсрал хэрэггүй чи хичээл сургууль суугаад хэрэггүй мэргүй тэнэгцсэн байлээ шүү дээ. Тэг өөрөө тэр боловсролын диплом батмар цаасан тийм солиотой юм шиг тэгж болохгүй шүү дээ. Их сургууль сурж бид нар хүмүүстэй харилцаж сурж байгаа байхгүй. Тэнд чинь дан ганцхан хичээл сураад байгаа юм биш шүү дээ. Бид нар нэгнтэйгээ харилцаж сурж чинь бид нар тэндээс амьдрал сураад гарч байгаа байхгүй. Ер нь сургуультай маш олон юм цаана. Амар их юм одоо тэндээс маш их зүйлийг сурж мэдэж одоо амьдралд сураад гардаг байхгүй. Тэгэхээр их сургууль бол хэрэгтэй байхгүй. Тийм тэнгуүч аваачаад би деми гэж ярьж байгаа нөхдүүдийг эднэр бол өстой жинхнээсээ боловсролын салбар руу дайрж байгаа тийм троллууд байж мэднэ. Би бол тэгж л бодож байгаа.
Тэрнээс гадна би бас нэг юм дээр айгүй эмзэглээд байгаа нь амар олон гоё мэрэгчлүүд зөндөд байхгүй. Тэг инженерүүд биш үү? Инженерүүд бол бурхад байхгүй. Бурхан. Тэ. Тэр тим имийг нэг юм үн цэнгүй юм шиг харагдуулаад хүн болгон контентийг юу албуулахгүй. Тийш. Хүн болгон одоо юу гэдэг одоо борлуулагч байх албуулахгүй тий. Чадахгүй шүү дээ. Хүн болгон борлуулж болж. Борлуулж гэдэг чинь яг борлуулалтын талбар дээр ажиллаж байгаа, гал дээр ажиллаж байгаа хүмүүс ч бас маш өндөр мэдлэгтэй тэргээр олон жил ажиллаад ингэсэн хүмүүс байна тий. Тийм болохоор өөр гоё зөндөө юм болж. Би нэг бас подкаст олон дээр л ярьдаг. Энэ инженеруудыг дэмжихгүй байгаа маяга чинь бүр ингээ алсаас тавьж байгаа тийм байхгүй юу? Ер нь бол миний бодлоор бол тэрнээс бол улс орны хэн инженерүүд тийм тэнгуүч наваач. Гэтэ юм очир мэд хүмүүс бол хүүхдүүд инженерээр сургаад инээ тэрийгэл явж л байдаг. Гэтэ тэд нар бол яг юм чимээгүй баатар байдаг. Чимээгүй л бүгдийг хийгээл явж идэг. Энд л би юм хийсэн гэж зарлдгүй. Тэгээ даруухан. Тэд чинь дийлэнх нь юм даруухан. Тэгээ мэдлэгэнтэй анхаардаг. Тэгээ тийм улсууд бол чимээгүй үзэж хараал ингээл явж идэг. Зөө чи нэгний юм бас юмд орохгүй, хайрцагт орохгүй ингээл байж идэг. Тэд нар их мундаг хүмүүс шүү. Монгол улс яагаад тэр мундаг хүмүүсийг ашигладгүй юм те. Айгуу сонь шүү дээ. Тэгээ нэг юм хувийн юм хүмдэл ажиллаад тэгсэгээ явж идэг те. Улс төр сонирхдаг байхаа. Мэдхгүй шүү дээ. Мэдхгүй. Ер нь сонирхдаггүй дээр л орох байх та. Одоо фэйсбүүкээр явж байгаа ганц нэг юмнуудыг л харна. Тэрнээс бол тэгээд одоо юу яадаг мэдэхгүй. Сонголт ажиллаж үзсэн үү? Сонголт ажиллаагүй. Хүүхд байхдаа юу яахаж нэг ажиллаж байсан нэг юуны сонгуулийн нэг юм тараадаг тий. Тийм юм л. Яг одоо яг студиэрээ ч юм уу контент бүтээгээд сонгуулийн ямар хийж ирсэн үү? Саналууд орсон уу? Ирлгүй яг зөндөө ирсэн. Тэр чинь бас манай Жанжин шугамд бас нэг нийцэхгүй байгаа тий. Тэгээ юугасаа тэгээ юунд нь чи одоо хоёрын хооронд тий. Тий. Ямар өсөд хүчих гээд байгаа ш. Санал бол зөндөө иржээсөө. Тэгээ ер нь дахиж хийчихгүй. Ер нь хийх үү, хийхгүй. Гэхдээ тэгтээ миний за яг хөтэ одоо шиг бас дотор бас бодол байлгүй л яг хөтэ тий. Бодож байгаа юм бол байна. Хин үн зөв яадаг гэдгийг бас нэг ингээд зүгээр анзаараад байж байгаа шүү дээ. Тэгээ яах нь зүгээр яах юм жинхнээсээ тэгээд ингээд энэ зөв юм болов уу гэж явж готлоо хажаал тэрнийг нь харлуулаад ингээд нэг юм ингээд гараад. Тэгэхээр одоо ямар ч байсан тий хэлж бол мэдэхгүй ямар ч байсан зөв юм хийх хүнийг бол би дэмжинэ л гэж боддог. Яг үнэхээр ингээд зөв юм хийгээд гэхдээ бас зөв юм хийж байгаа хүмүүс чинь тэгж нэг юм зарлаад идэх юм л бас өөрийгөө. Тэрийг би анзаарсан л та. Чимээгүй юм хийгээл. Тэгээ улс орон одоо ингээд тогтноод байгаа нь тийм чимээгүй юм хийгээд идэх хүмүүс л мундаг ажиллаж байгаас болж байгаа. Тэрнээс бол бас л хүн болгонд хулгайлын идээл гэсэн хүмүүс болсон юм шиг. Наад тэр бол үнэхээр л мухаа санагддаг шүү дээ. Тэгээд яг хоёлын өнөөдөр эхлээл нэг жоохон хүнд юм яриад тэгэл ер нь жоохон тэгсгээ дуусч байгаа шүү энэ. Манай нэг нэвтрүүлгийн метраж нэг цаг л орчих юм байна те. Одоо шовтарч ийн тэгээд би бас цочин болгоноос асуудаг. Танаас өмнө бас 40 гаруй хүнээс асуучихсан байна. Нэвтрүүлгийн сүүлийн хэсгийг би хэрвээ хөтлөгч танаас асууж чадаагүй бол эсвэл анх урилга авч чадаа за боломж олдвол би нэг юм хэлэндэ гэж бодсон бол би тэр хэсгийг зочиндөө үлдээе гэж боддог байхгүй. Тэгээд сүүлийн хэсгийг Бат Эрдэнэ гэдэг хүн үлдээ яана би өндөр ямар олон нэрийг буруу бодож бас доочлоо. Бат Эрдэнэ ямар ч үтэй. Тэгээд төсөглийн хэсгийг Бат Эрдэнэ ахт үлдээ. Яна яа. Мэдгүй би юу ч бодоогүй шүү дээ. Юу Тэг яг миний бодол бол яг нийгэмдээ сүйдэрлэхгүй маа гэхэд нэг юм жоохон гэрэл тусахчих юмсан л гэсэн бодол байдгийг. Тэгээ өөрөө бас айгүй их зовлон үдсэн болохоор хүнийг баг зовоосоо гэж боддог. Тэгээд тий ер нь би ингэсэн юм аа. Нэг хэсэг би ч бас дүрсгүй явсан. Дэггүүтэл тэгэл
тэр үедээ өөрийгөө бас ингээ андуурч явж байгаа шүү дээ. Би ч бас их том биетэй. Том биетэд ордог байсан. Одоо ч их өндөр хүүхдүүд байдаг болсон л. Том биетэй энэ хаалцсан толгойтой муухай царай гаргаал хүмүүнтэй айлгаал. Мат ингээ харахаар муухай харалцгаа. Тийм байсан. Тэгээ өөрийгөө тэр чинь тэр үедээ ингээ дүрдээ итгэж явж байгаа шүү дээ. Өөрийгөө шүү дээ амар чангаар маа. Тэгсэн чинь маа нэг найз тэгдэг байхгүй. Чи надаас нэг юу асуулаад нэг юм асуугаал ээжийн тухай ярихгүй надтай. Тэгэхээр бид айгуугаа ярилцаал. Тэгсэн чинь тэр чи хардаа өөрийгөө гэдэггүй яасан гэсэн чинь чи ингээ хүн харахад л ингээл чангаар болох гал ингээл хэдэг өрнөсөө. Яг дотор ч юм бол ээжийн хүл байгаа штэ гэдэггүй. Тэгэхээр би ч бодсон яг л тийм байна. Яг үндэ би чинь зүгээр л ээжийн хүл байхгүй юу? Ер нь ээжийн хүү ээжигээ хайртай, ээжидээ их хайртай, ээжийн хүл байгаа байхгүй. Тэрийг гинт нөгөө дотроос ухаа гаргаад ирсэн. Гинт ойлгоод би юу н яагаад ингэж нэг юм хутлаа царайлах гэдэг ингэ хичээгээд байгаа юм. Чангаар тоглоод байгаа. Тий. Нүү остол ярэмарэ нэвгүй шүү дээ. Тэгдэг байсан. Тэгээд тэр үеийн сошиал би юм ээжигээ их ойлгож эхэлсэн л дээ. Тэгэхээр ээжи маань хэлсэн юм болгол үнэн байсан. Тэгээд надад худлаа хэлжсэн зүйл нь гэвэл одоо ээж нь өсөхгүй байна л гэж худлаа хэлжсэн байна. Тэрнээс бол өөр бусад бүх зүйлийг надад үннээр нь хэлжсэн. Ийм тийм гээд. Тэр үеийн ээжийн тэр болгоны хэлсэн сургаалуудыг бодоод үзэнгүүт бүгдийг нотлоод яваад байгаа байхгүй юу? Үнэн байсан. Тэгэхээр хүний ээж, хүний эх хүн өөрөөсөө унгаасан үрдээ ямагт муу хүсдэггүй маа. Тэгэхээр битгий ээжийнхээ үгэнд маш сайн орж байгаараа. Ээжийнхээ үгийг ингээд ээжийнхээ өдөөс тэр үед гэхдээ би юм би ч бас ээжийнхээ хүндлэн л дээ. Ээж маань наваад мэдээж зэмлэн зодон зөндөө тийм байгаа шүү дээ. Тэгсэн ч гэсэндээ бүр юм том болсон ч гэсэндээ би ээжсээ их хайна. Нөө өөдсөн чинь юм уу ээж минь тэгсэн ч гэсэндээ ээжигээ хүндлэн ээжийнхээ өдөөс хизээч тэгж чанга дуурахгүй. Тэгээд ингээд чанга дуурж байгаа хүмүүсийг хараад би гайхдаг байсан. Яаж юм бол бүтээгч рүүгээ те. Тэгэнгүүт тэгж болохгүй шүү. Ер нь ээжийнхээ зааж зөвлөсөн бүгдийг ер нь ингээд ботчиж байгаараа ээж маань юу хэлэх гээд байна. Одоо хэдий ингээд ууралж тэр үедээ ингээд юм уцаарлаад өнгөрөөсөн ч гэсэндээ ээж юу гэлээ ялаа гэд ингээд бодчих жоо. Тэгэх юм бол арай багаалтах юм байлаа. Арай багаалт. Амьдралд бол зөндөө алдна, зөндөө үе байна алдна, зөндөө алдна. Ээжийн үглэлт болгоны дараа нь тунгаачж байгаарэ гэж. Тий, яг үнэн. Тэгээд ээжийнхээ үгэнд их орж байгаараа ээж рүүгээ битгий орилж харалж гомдоож байгаараа эхийгээ гомдоос хүн өөдөлдгүү гэж үнэн шүү. Өстөө үнэн. Ертөөсөө эхийн гомдол бол хязээж тайлэгддэггүй тэр айхтар гомдол байдаг. Эхийгээ гомдоож болохгүй. Тэгээ муухай бүхнээс хол байгаараа хар тамхинаас хол байгаараа гэж л одоо хэлэх гээд энэ хар тамхи гэж одоо хүнийг бүр солиоруулдаг юм байдаг юм шиг байна. Тэгэхээр ийм юмнаас хол байгаараа тэгээд залуучуудаа миний одоо үгүй яах вэ тэгээд үзэж юудж байгаа саашааж байгаа хүмүүс маш олон байдаг. Тэгээ баярлалаа дэмждэгт те. Тийм л юм хэлэх байх та одоо. Яг одоо сая хойлооч юу явах те таны нөө эмэгтэй хүнээс талаар ярьсан тэр болгон чинь тэр хүмүүс ч гэсэн бүгдээрээ ээжүүд болно те. Тий. Их хүн болно. Тэгээ тийм болохоор л эмэгтэй хүнийг ямар нэгэн байдлаар доошоо хийх гэсэндээ бас хэлэг бах уу? Тий. Ямар нэгэн зүгээр чи яваад ирэхээр ээж болно. Тэгэл юм бас нэг ер нь зүгээр юм ээж болно шүү чи. Тэгэхээр өөртөө бити тийм муухай элдвэн зэм хийгэрээ гэж л хэлж байгаа байхгүй юу ер нь. Тий. Тэгээд тийм сонирхоод ирэхээр бас тэгээд дагаад айгуу тийм онцгой юм тохиолдоод байд юм аа. Гэж зовлон үний үдсэн хүний хувьд хүн болгон яг үнэндээ тэгээд заавал биеэр мэдэрч иж тэрийг ойлгох алба байхгүй шүү дээ тий. Үдсэн хүн тэнд нь хилээд хахад тэгээд ойлгоод тунгаачлах хэрэгтэй байхгүй. Үгүй ядаж хүн угаасаа нэг үзэж иж ойлгодог шүү дээ тий. Заавал өөрт нь тулж иж ойлгодог. Хэдий тийм ч гэсэндээ дахиад ингээд тэр нэг алдсан зүйл дээр хүн алдаад байдаг. Сонин.
За би одоо алдахгүй даа гэл тэнгуэл алдаад идэг. Тэгээд энийг л одоо битгий тэгэрэй гэж л гуйж байгаа одоо зөвлөж байгаа юм байхгүй юу? Би өчнөө алдж байгаа. Тэгээд одоо энийг ингээд хийчих юм бол наа чин зөв байсан юм байлээ шүү. Гэдэг юм ийг л хэлээд байхгүй юу? Өчнөө ингээд тэр одоо би ингээд бүдэрч явж байгаад бүдэрсэн шүү дээ тий. Эргэж хараад энд нөхөөгөө шүгээл хилж ин л гэсэн үг байхгүй юу? Залуу ихэндээ мэдөө энд нөхөөгөө ингээд тойроо гарчраа мэдөө гэж л хэлж байгаа утга санаатай тийм контентууд үйлдвэрлээд явж байгаа. Дэмждэг хүмүүстээ баярлалаа. Тийм шүү те. Тэгээд бас нөгөө талаар нь манайха бас одоо яг энэ сэвж байгаа үед нь те бид нар зөв юмнаас зүгээр гоё зүвийг аваад ингээл хайж хэвчээ. Авах хайж хэвчээ. Тийм яг үнэ. Би одоо чинь бодож илаа те. Би шар өнгөтэй цаг зүгж болохгүй байна гэж бодож байна. Тэг ингээ авах авчих юм. Хямдтандаа орчих юм байна. Харагддаг юм байна гэдэг ч юм уу те. Ингээ зүгээр за ер нь бас одоо нилээн бас жин яваад байгаа ер нь удахгүй хямдтандаа орчих юм байна. Болчих юм байна. Бас болохгүй байна гэж яг энэ шиг байна зүгээр. Хаваад тэгээд энэ дэр яг би өөрийгөө зөвтгсөн л бодлоо л да. Миний л бодлоо л да. Юу юм бэ лээ? Би бодсон. Тэгээ ийм ер нь ингээд тураач чи гэж байгаа улсууд юм дандаа юм тренер тийм нэг амар гараад байгаа байхгүй. Тэгээ ингээд ер нь ингээд бас ген бас айгу нөлөөлт юм байна л да. Манай аавтлынх нь бүгдээрээ бүдүүн хүмүүс гэдэг. Ирэмгүй бүгдээрээ бүдүүн. Тэгээд ген бас их нөлөөлт юм байна. Тэгээ хоёрдугаар бас энэ хийж байгаа ажил их нөлөөлт юм байна. Тэгээ би чи байнгын суугаа, гараал машинд суучна, ороод офстой суучна. Тэгэл зураг авалтвал найруулагч юм дээр суучна. Тэгэл байж идэг. Тэгээ ингээд суугаа ажил чинь ер нь хүний аягүй чинь нэмүүлдэг юм байна. Тэгээд би бодохгүй юу. За би ажилдаа ер нь ямар ч ажлыг юм аягүй тийм мондөг хийхийг хичээдэг байхгүй юу. Аягүй тийм өөрөмсөг хандаж хийдэг. Тэнгүүт би хэрвээ ийм бэлтгэл хийдэг тийм ажил хийдэг гэсэн бол одоо юу армийн сургагч ч юм уу. Одоо юу гэдэг чинь ямар нэгэн тренер тэгж талхаа болдог байсан бол би эднэртэй адилхан ийм л байх гэсэн да гэж бодсон. Гэхдээ би бизнес явж байгаа шүү. Тэгээ явж байгаа уул. Гэхдээ энэ чинь уул бас тийм байхгүй юу? Ер нь тэр хүн одоо дасгал хөдөлгөөн хийгээд мөнгө олоод шүү дээ. Тийм мөнгө олоод шүү дээ чинь. Тэгэхээр бид нар тэнд очиод мөнгө өгөөд дасгал хөдөлгөөн хийгээд байгаа байхгүй. Тийм. Тэнгүүд чинь хүн далхаа олж байгаа юм чинь тэр чинь ажил нь л юм чи хийж л дараа шүү дээ. Хөдөлгөх нь ажил. Тийм ээ. Гэтэ бас би бас яг адилхан байх бас адилхан суудаг ажил хийж юм. Манай зурлаа чим ирэх зарж байгаа бах та. Хоёулаа нэг удахгүй. Тийм болохоор ер нь бас ингээд суугаа ажил хийх маань бас хөдөлж байгаараа. Яг үнэ. Тий одоо аль чатгаар хөдөлж байгаараа. Би одоо үе загвал хөдөө гэж бодож байгаа. Ер нь бол гоё. Им дугуй муугаарсан одоо ч талж өгнө. Би торнаа. Намайг дормсон хүмүүсээс би бас ойлгоцсон гэж байна тий. Мэдээж авсан. Та нарын чат юмнуудыг ер нь авж байгаа. Гэтэ уншиж амжаагүй тэр нэг зарим нэг юу ПМ юу ийцсэн мэлээ. Пендэсэн гахаа махаа гэх тийм юмнуудыг эхлүүлээд хайцсан цааш уншаач амар урт урт юм байна. Шүүмжлэлийг бол авна гэж тий. Авалгүй байдیں۔ Дормжлэлийг бол авахгүй гэж. Тий яг үнэ. Мэдээж өгөөсөө тэр чинь үнэн юм чинь. Тий. За. Тэгвэл хоёлаа тэгэд энэ түрээд ингээ дуусгая да. Одохгүй цагаанаа сар боёо болох гэж байна. Ногоосоо гэж хэллээ гэд муухай гэж хэлсэн шүү. Одоо тэгээд одоо ногоо наслаа. Хямдханд орно шүү дээ. Үг ярианд анхаардаг учраас. Яг цагаан сар болох гэж байна. Тэгээд муу мухай юмар төгсгöd яваа. Тэгээд удахгүй Монгол төмний баяртай. Худуудаа зоологдаг маш гой баяр болж байна. Тэгээд би бас нэг юм уриалчмаар байна. Цагаан сар болж явахт ийш тийш аялдгаа болоо. Монголдөө үлдээд дахмуудуудын амар мэндийг сураа манайха. Тэр ч үнэ шүү. Тэгээд ийш тийш Вьетнам, Таиланд зогсоо. Тийш дараа нь аялал л та. Эсвэл өмнө нь аялал та. Ахмуудуудын амар эндийг ирэлтэй тий. Тэгж бас уриалмаар байна. Яг үнэ. Тэр үнэ шүү. За тэгээд мэдээж манай Swi брэндийн бэлгнүүд байгаа хаа. Миний түрүү будаанаас эхлэх гэж бодож байна. Swi rice-га 2.5 кг-ын савлгаатай. Ер нь будааны хэрэглээ ирвэ нах. Байлгүй яха одоо цагаан будаа 20 гэсэн манай багш. Тийм үү. За тэгээд турка олж байгаа. Гэрт мэдээж угаасаа будаа байлгүй л яах тийм ээ. Тэгээд ер нь бол яг Japanicas ордын жилдээ нэг л удаа тарьж ургуулдаг. Swi rice гэдэг. Swi брендийн бүтээгдэхүүн байна. За тэгээд мөн одоо байгаа.
За саяны нөгөө пампан чипсний одоо барбекю төрлөн байна. За. За багштай бол хэлээрээ би бол ямар ч сахаргүй компот хийж байгаа шүү дээ. Чипсний хоц гэж хэлчих дээ. Тэгээд чангасны компот байна. За энэ бас юу болох юм сахаргүй жуус байгаа. Оо за. Энэ бас нэг дахин одоо шилийн ашиглах боломжтой тийм байна те. Хүмүүс гоё цэцэг үслэх самаа хийж тийм байна. Тэр аюул болцсон. Утсан усаа хийгээд тавьсан ч амар байна. За энэ жижиг савлаа энэ нөгөө аяхан тий. дараа нөгөө бас. Тэ наа чи манай хоёр ч байгаа. Тийм үү. Тий. Манай доод дэлгүүр зардтэй. Зүг. Бас идчихсэн л байна. Нэрийг харж байгаагүй юм байна. Тийм үү. Бас эсвигээ бичсэн маа. Тийм байна. Эндээс орж ирдэг юм байна шүү. Тийм. За тэгээд манай бас нөгөө 26-нд үзбектэй бол үзбек устай хамтарч гэж байгаа. Крафтс чипси гэдэг чигнэмэг байна. Чипсийн жигнэмэг юм. Чипсийн жигнэмэг байна. Тийм байна. Наач бас сонир содонд юм байна те. Тэгээд энийг бас бэлгэлж байна. Би бас зочин болгонд бол хэлтэй тэгээд уутаа бас их бэлэгдтээ нөгөө өглөө болгон талах сүүндээ гардаг уут байгаарэ гэд. Манай уут бол тэгээд нөгөө эмигийн тор гэж ярьдаг шиг байж л байна. Кандлера тор гэж. Тийм тэр шиг өглөө болгон талах сүүндээ гардаг уут байгаасаа гэж хэлдэг шүү те. Өөртөө гоё юм те. Ямар ч гэсэн ирсэн маш их баярлалаа хаа. Баярлалаа. Өрсөнд баярлалаа. Ямар ч гэсэн зүгээр л ямар нэгэн баг зүүхгүйгээр Бат Эрдэнэ гэдэг хүнтэй бас уулзахыг хүслээ. Тэгээд Бат Эрдэнэ гэдэг хүнтэй сайхан уулзч ярилцлаа. Бид хоёрын яриа бас бүх хүн болгон таалбт хаал байхгүй. Тэгээд өөрсдийнхөө л үзэл бодлыг ярьлаа. Бахан хараагаад ихтгэлгүй те. Наад тэлжсэн ба гэж наа жив хийж байгаа. За тэгээд энэ үрээд энэ удаагийн дугаарыг өндөрлөе манайхаа. Баасан гаригийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд баг шоудаарэ. Нэрэ нэг юм хэлье. Юу яасан? Энэ одоо миний хийж байгаа нэг контент юмнуудаас болоод салтсан гэнэ үү? Нэг тийм хүмүүс байт юм байна. За. Тий, тэгээд тэр улсуудаас над руу бас бүлэднэ. Тэгээд аваачаад жишээлбэл шүү. Саяхан дугуйдсуулах гад би орохгүй. Гэсэн чинь 80 мянга тий. Нэг дугуй нөхөд өгсөн 80 мянга гэж. Би гайхаад яаж байгаа гэдгсэн чинь яаснаа мэдгүй байна. Надад бүр нэг л үнг хэг гэж харьцаад болдгоо нэг залуу. Чи яагаад ингэ надтай би чамаа яа таньдаг үлээ гэдгсэн чинь зүгээр ингээл ингэж болдог. Тэгснэ. Би өөрөө чи яатсан гэдгсэн чи яаснаа бичлэгнээс үзэрэй. Тэгж юу. Би өөр гайхаад юу яагаад байгаа чи гэд. Тэгсэн чинь би чамаа зодох гээд хоёр найзтайгаа хайгаад явсан шүү дээ гэдэг чинь. Тэгээ би ивчлээ шүү дээ одоо зодооч гэсэн чинь. Яах зүгээр өнгөрөөсөн шүү. Тэгж юу. Чи юу яриад байгаа гэдгсэн чи нөхөр аваачаад эхнэртэй нэг 2 удаа гар үрсэн юм. Тэгээ эхнэр нь миний нөгөө бичлэгийг өөрлөө нь явуулаад одоо эмэгтэй хүнийг зодох юм бол ингээд цаашлцдаг гэд нэг тийм бичлэг байдаг аахгүй. Тэрийг нөхөрлөгөө явуулаад тэгээд бүх хувц аваа яваад өгсөн байсан. Тэгээд буцаж нийлээгүй юм гэнэ. Тэгсэн чинь миний эхнэрийг надаас салгасан гэнэ. Тэр бол миний би шууд хэлсэн. Огч нь л гэсэн. Чи өөрөө яах гэж чинь ер нь яг үнэн юм байлээ. Эмэгтэй хүн нэг гар үрхээр тэрнээс хойш үзий ядаж харилаад эхэлдэг. Эмэгтэй хүн яг нэг араар тавьтай адил. Тий, яг үнэн. Яг нөгөө нэг эмэгтэй хүн ч өөрөө төрхөн тийм танхил тэнгууд авч тэрийг чи эр хүн авч цохоод унгачингод тэрнээс хойш ингээд айдаг. Эхлээд айдаг бол. Тэгээд дараа нь ингээд тийм айцтай орчиндоо эмэгтэй хүн удаан байж чаддаг юм байна л. Айцтай орчиндоо баян хайрлаж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэнгүүт ингээд нэг одоо тийм одоо тэр хүнээс тийм айцл мэдрэх хэрэгсгүй байхгүй. Одоо яана ингээ хэлчих юм бол зөрчих юм бол намайг гэдэг юм айцл баймааргүй байгаа байхгүй. Тэгэхгүй байх юм бол эмэгтэй хүн муухай ажилласан ч гэсэн хайрласаар л байдаг эмэгтэй хүн. Тэр гар үрсэн тэр цагаас хойш үзий ядаад эхэлдэг. Яаж би энэс салах вэ? Яах вэ? За одоо тэгээ тэрнээс хойш нөгөө нэг чөлөөтэй хэлдэг байсан үгэж хэлж чадгаа болчдөг. Ингээ хэлчихвэл зогт намаа зогчгол уу гэдэгтэй болчдөг. Тэгэл ингээд нөгөө нэг гэр бүл салж үсэд байгаа байхгүй. Тэгэхээр ердөөсөө битгий гар өөр. Бүр ингээд бүр үнэхээр бүр аймаа санагдсан ч төвчмээргүй санагдсан ч гэсэндээ одоо бүр ингээд юу юм бэлээ. Яаж хийж байгаад өнгөрөх юм бэл. За. Эсвэл үнэ гараа авчих юм бэл. Эсвэл салч тий. Тэгвэл зүгээр сална гэдэг бас хэцүү. Яг үндэ бас тэгээд ингээд өөрийгөө зүгээр ойлгуулах гэдэг шүү дээ. Тэгээд зүгээр ойлгуулж чадахгүй тэр хэрүүлийн үед бол ерөөсөө тийм өөрийгөө ойлгуулах гэж хэрэггүй. Зүгээр гараа авчих юм зүг юм бэл. Тэгээд гараад машин тэргэндээ унтчихдаг. Тэгэл тайвшрахаар нь ордог ч юм. Тийм л юм бэлээ. Би нэг тэгж үтсэн юм аа. Ер нь тэгээд
яг ингээд орилж харлаад нам яаж чадахгүйг нь мэдж байгаа юм чинь юуны шүүрний ишмиш гартаа өргөцсөн юм бол зогчих дахиад зогно. Тэгээ зодуулж яснаас гараа авчихгүй. Тэгээ тэр нь амар биш. Тэр нь амар. Тэгээ орохгүй тэнгүүд ууралж барингууд буцаа гараа авчихна. Тэгээл машиндаа байжлаа. Тэгээ хамгийн гол нь би тэгж тэнэгтэж явдггүй байсан байхгүй. Одоо элдв янзын одоо их нэртэй уурлаа гайл найзуудаа зөвлөд алгуужтай л тэнэгтээ явдггүй л байсан байхгүй. Зүгээр л машиндаа байж байгаа л ингээл чатаар л хэлдээд байгаа шүү дээ. Тэгээд нэг би орж нэг хуцаа солиотхыг дугаахан шиг солиулчаараа гээл орж нэг хуцаа солиулж гардаг. Ер нь тэр их зөв юм байлээ. Тэгээд тийм ер нь бол айцсыг л битгий мэдрүүлээрээ. Тэгэх юм бол эмэгтэй хүн нисээ явчих тийм байл шүү. Тийм айц одоо тэгээд тэгж магадгүй хэрвээ одоо тийм миний тийм бичлэг ихнэр чи ингээ явуулах юм бол чи тэр хүнд айц мэдрүүлээд байна л гэсэн үг юм байлээ шүү. За тэгээ явуулсан бол гоё уучлалтгүйгээд яг тэгж айц мэдрүүлсэн шиг илүү их аз жаргалыг мэдж тэрийг нь мартуулаарай. Гэж хэлмээр тий. Тийм тэгээд байсан. Тэгээ илүү айцгүйгээр чамайг хайрлах хүртэл тэгж байлгаарай л гэж. Тий би тэгээд бас зүгээр контент бүтээгч болохоос би танаа ихнэр хүүхдүүд юмнуудыг салаач хийгээд тэгээ салгаж байгаа хүн биш шүү. Тэгээ битгий намайг энэ тэнд явж явах зодчоорой. Дарахгүй шүү. За тэгээ баярлалаа. Энэ удаагийн дугаарыг энэ үрээд өндөрлөе манайхаа. За баярлалаа. Танд ирсэнд баярлалаа. Маш баярлалаа. Тэгэд 9-7 хоногтоос дахиад нэг өөр сонирхолтой зочнтой уулзах ирэл тавья. Тэгье. За баярлалаа.